манайхаа дараагийн эпизод үгээр хэлж гээ. CryptoPuujin гэдэг эпизод эхлэл дугаар маань эхэлж байна. Тэгээд өчигдөр бид гурав шин панчаа маягийн имчилгээ оруулсан байна тий. Хэрхэн 5 минутанд 20 доллар алдах вэ гэсэн юм яах вэ? Жохон тийм бичлэг оруулсан. Гэтэ яг хүмүүс тэрийг тийм юу гарсан байлээ. Тэрийг сонирхоод харуулаад өчигдсэн. Тийм их өгсөлтүүд бас ирсэн байхгүй. Тэгэхээр тэгэж бодсон л та. Хий хоосон 20 доллар ч үрээ. Тэгээ пакэкс бол сонирхолтой сонирхолтой. Аюул тийм шинэ фичүүд аюул нэмдэг. Тэгээ ер нь бол аюул тийм хурцтай ажилтдаг. Тэгээд яг эсвэл дээр байнас спортчныг яг юу поплер болгосон гэвэл эцэстэн пакэкс бодлоо. Харин тийм үгүй эсвэл олон төслүүд гарч ирж байгаа ч гэсэн хамгийн юутэй олон юзер татчихж байгаа. Хамгийн хэрэглээ өндөртэй нь өөөсөө пакэкс бол байгаа. Дээрээс нь бүх энэ байнас спортчны дээр гараад байгаа сейф мүн, сейф марс гэдэг юм уу, жижигэн янз бүрийн шит коинс ч бүгдээрээ пакэкс бодлоо байгаа даа шүү дээ. Тэгэхээр өөөсөө пакэкс бол яг байнас спортчныг хамгийн поплер болсон бүтээгт юм бол яг хамгийн мөн. Мэдээж тийм reaction гэж бодох юм нэг төр байх. Инхүү шан тэрийг оруулж байгаа зааш screenshot тэгээд яг reaction. Би зөвөрөө явуулж байгаа гэсэн үг. Үздэг болохоор. Тэгээд тэрний өмнөх episode дээр болохоор юу ярьсан гэхээр дөөжийн талаар баахан яриад үгүйсэ дөөжөөс том мэдээ өгсө байгаагүй тийм өнгөрсөн л өнөг л бол тэгээд тэрийг дөөжийн талаар яриад тэгээд Visa болон Mastercard-тай холбоотой crypto-той нааштай тийм мэдээ нүд зөндөө байсан. Тэрний талаар ярьсан байгаа. Тэгээд пуужиндах магадлалтай бол пуужинд болзошгүй coin-ороо true bet гэдэг зоосыг сонгосон байгаа тий. Тэгээд тэрийг юун дээр авч болох вэ гэхлээр Юуны swap дээр авч болно. MXC тэгээд Bilexy гэдэг exchange-үүдээр байгаа. Хамгийн эхлээч багт авъя гэх юм бол Юуны swap дээр ласна хүмүүс илүү дээр. Тийм данс тэгээд fee-нд алуулчих гэх юм тий. Тийм 100 доллар. Тийм average нь барил тийм тийм хэвцээ лээ тийм. Сайн ихс 300 төрсэн. Айгүй өндөрөө жаах уу. 100 доллар тийм. Ер нь 100 төрж байгаа. Баахан нөгөө meme coin-ууд гараа зүгээр манай Uniswap fee зүгээр тэнгэр татал явж тийм. Тэгээ тэр сайхан нэг хонгийн дотор хийсэн нөгөө transaction хийж байгаа нийт юуных нь transaction fee нь одоо generate хийж байгаа revenue гэж хэлж болох байхгүй. Тэр чинь нэгсэндээ blockchain-ийг бий болгож байгаа орлого гэж хэлж болно тийм. Гүйлгээнээс орж байгаа юм. Тэр орлого маань өөрө биткойны нэг өдрийнх нь давсан. Тэгэхээр тийм үлээ. Хэрэглээгээрээ Ethereum blockchain бол айлхад юм биткойныг бол давцсан. Угаасаа зах зээл дээр байгаа яхааргүй тэргүүлж хангийн үн цэнтэй blockchain бол яхааргүй мөн болох гэдэг. Зөвхөн яхаа үнэлгээгээр мэдээж гүйцэхгүй байгаа. Гэхдээ яг энэ watchlist байдлаар гэх юм уу бүх зүйлсээр бол угаасаа биткойноос илүү. Яг transaction fee ер нь ганцхан Ethereum-ийг ер нь биткойныг гүйцэхэд одоо саадлж байна. Тэгээ яг scalability буюу одоо нэг Sharding энэ төр гэдэг Ethereum 2.0 гарах гэдэг. Тэр мэнд бэлэн болчих юм бол Bitcoin-ыг бол ер нь давх нь бол байх. Миний тохиол дээр бол зайшгүй сондоо юмш ярьж байгаа тий. Тий. Тэгэхээр хэдэн жил шаардлага юм бэ? 5 жил, 10 жил хүний өвс. Хүний өвс тий. Тэгээд юу? Pojin-дх coin гэснээс нэр RLC манай IX-ийг дээр 5 дугаар эпизод дээр ярьдсан баха тий. Pojin-дж болох coin-ыг сонгож ийсэн. Жийхнээс Pojin цэцэн тий өнгөрсөн 7 хоног нэрэ coin-based-аа гараад 16 өснө. Тэр хэсэг тийм сая топ дээр 16 орой тоо удаад нэг 9 доллар дээр явж байна. Тэгээ ерөөхдөө RC дээр бас гахалт өсөлтөөсөн. Тэгээ бид нэр өмнөх яг өсөлтийн өмнөх нь яг бидний нэг бичлэг дээр бас Oracle Factory UI гэж байгааг хэлж ирсэн. Ерөөхдөө Oracle Space дээр бол маш олон төслүүд орж иж өсөлтөж байгаа. Chainlink одоогоор яг тэргүүлэгч гисэн. Яг тэргүүлэгч байр суурь нь цаашид гисэн хадгалагдахгүй юу гэдэг бид мэдэхгүй байгаа. Бид нэр Bank Oracle дээр бол нэлийн одоо юу гэдэг хүчтэй өсөлтөө бас үзүүлнэ гэж ерөөхдөө хүлээлт таваа. Дээрээс нь IX-ийг орж иж байна. IX-ийг багийн бол тавталт нь өөрсдийнх нь бүтээтүн хийж чаддаг. А одоо маш тийм комплекс одоо юу гэдэг database-тэй холбоотой blockchain-тэй холбоотой бас ингээд тийм системүүдийг барьж чаддаг гэдгээ олж харуулсан. Тийм Францын мундаг баг уу. Тийм тэгээд бид хэдийг яг бичлэг хийж яхад яг 2.25 цавсан байлээ үн бол. Тэгээд 3 сарын 10-нд гарсан байлээ тэр эпизод манай. Эсвэл үгээс coinbase-тэй гараад CTSI, MIR, тэгээ TRB гэдэг 3 төгтэй coinbase дээр гарсан байна тийм. TRB нь бас өөрөө Oracle-тэй холбоотой төсөл байна. Binance-аас тэгээ өөр чинь бас нэг том fund-аас coinbase-ийг битгий марцж авсан. Хоёр том газраас хүмүүс тийм байна. Тийм. Тэгээд RC ч өөрөө IBM, Google Cloud тийч ч өөрөө юу юм блэ? Nvidia, Ubisoft, Intel гэх компаниудтай зөндөө компанитай хамтарсан. Partnership үүсгэсэн компани байгаа. Тэгээд бас зөндөө олон хүмүүс бас юм дээр бичижлээ л хэлдэ. Pancake swap хэрглэж яаж нөгөө trust wallet-тай холбох вэ? Яаж нөгөө нэг coin-ыг авах вэ? Pancake swap дээр trust wallet-ийг хэрглээд авах гэсэн зөндөө хүмүүс байсан.
Тэгээ тэр нь болохоор бид нэр өртний бичлэг оруулж ирсэн тий. Өртний бичлэгийг бас үзээрэй гэж хэлмээр байна. Тэр бичлэгийг энэ бичлэгийн сүүлд оруулчих. Койн хайгаад болохгүй болно. Койныхоо нөгөө контрактыг олж аваад контрактаа яг нөгөө худалдаж авах инпут дээр одоо нөгөө боксын дотор тий хайрцагийн дотор контрактаа нөгөө копи пейст хийгээд оруулангууд нөгөө хайгаад зоосчлуулаад гараад тэр мэн нөгөө фронт энд дээр UI дээр л тэр койн ч харагдахгүй байх болохоос биш яг цаана блокчейн дээр байгаад очих авах боломжтой. Тэгээ яг мэдээж нөгөө панкек дээр өөр гэсэн пул оруулсан тийм зоос байх хэрэгтэй. Тэгээ панкек дээр өөрөх нөгөө фарм хийх боломжтой зоосууд бол угаасаа шууд харагдана. Тэрийг саппорт хийдэг тийм болохоо нэг тэгж хараадах шаардлага байна. Тэгээ энтэй нийлээд бас өртний эпизодыг үзээгүй бол бас төгсгөлт нь оруулчих. Нөхөд үзээрэй. Тэгээ таалагдсан бол лайк дараад subscribe хийгээрэй. Бас Instagram дээр ё нэмэт дагараа айгүй их хүмүүс орж ирж байгаа. Тэгээ цаг тухайд мэдээг оруулахыг хичээж байгаа шүү Instagram channel дээр. Тэгээд нэрнгэсээ Instagram гиснес юугаа зарлчих тий. Ойлаа giveaway. Тэгээ giveaway хийх шийдсэн. Бид гурав шинээр giveaway зарлахаар шийдсэн байгаа. Манай хамгийн сүүлийн giveaway. Хамгийн сүүлийн бөгөөд хамгийн анхны giveaway чинь open protocol дээр хийсэн тий. Бараг 2 сарын өмнө сарын 2 сар болсон баха бараг. Тэгээд банд $50 хүрэхэд дараагийнхаа giveaway хийнэ гэж хэлж ирсэн. Гэхдээ банд арай хүрээгүй байна. Тэгээ жоохон удаан хүлээчихсэн юм уу гэж бодсны эцэст Луна giveaway хийх хэрэгсэл болсон байгаа тий. Тэгээ бид нараас Луна гайхтай болсон. Юуны энэ Луна лүтгээ тийм хүрхэн Лунатай холбоотой юм графикуд гаргаад тэрэн дээр хүн аяг подол цамц манд гаргаад байгаа нэг тий. Дилгүй нэгсэн. Тэгээ тэрнээс та бүхэн Лунатай холбоотой бүтээгдэхүүнүүдийг худалдаж авч болно. Бас хайрч байгаа газар бас Луна-ийнхаа дэмжээд бас тэрийг суулгах бас нэг арга хэрэгтэй тийм. Тэгээд шаардлага хангахын тулд яах хэрэгтэй вэ гэхээр инхээгийн Twitter-ийн аккаунтыг нь дагаад тэгээд CryptoPuujin channel-а subscribe хийгээд CryptoPuujin-ийг Instagram дээр дагаад тэгээд энэ эпизодыг Facebook дээр public тохиргоотой share хийгээд хамгийн сүүлд нь энэ YouTube видеон дээр comment үлдээгээд хамгийн булш байгаа нэг coin-ыгоо бичээд тэгээд тэрэн дээр нь нэмээд Луна-гийнхаа address-ийг оруулчихвал зүгээр хэ? Тийм, яг Луна одоо коммент бичтээ. Нөгөө хэрэв хожих юм бол Луна авах шаардлагатай одоо авах тэр хайгаа тавиад дээрэс нь өөрөө хамгийн буулш байгаа нэг зоос авчиж болно. Тэндэр ямар ч зоос авчиж болно. Дөөж дуртай бол дөөж авчиж болно. Шиба дуртай бол шиба авчиж болно, тийм. Тэгээд юунд идэвхтэй оролцоорой гэж хэлээ. Гэв үед идэвхтэй оролцоорой. Тэгээд дараагийн эпизод дээр юугаа сонгоё гэж бодож байна, тийм. Ялгчуд яна. 10 хүн сонгохоор шийдсэн байгаа. 10 хүн нэг Луна, нэг дараа Луна. Нийт 10 лунагаар giveaway дараагийнхаа giveaway хий гэж бодсон байгаа. Тэгэхээр мэдээллүүдээс эхлэхэд нэг сэрэмжлүүлэг маягийн мэдээ эхлэе гэж бодсон. Яагаад тэгэхээр өнгөрсөн хагасаа өдөр юу болсон шүү дээ. Saturday Night Live дээр Elon Musk host хийсэн тий. Яг тэр болж авах хугацаанд яасан бэ гэхээр нэг хакер нөхдөд 20 гаруй тийм хуурамч verified Twitter account нэгэд тэгээд хүмүүсийг скамлаад эхэлсэн байлээ. Ойролцоогоор бараг $300,000 скам хийсэн байлээ. Хүмүүсийг нийлээд. Тэгээд яадаг багыг харин тийм бооц би бас гайхсан. Тэгээд яасан гэхээр $191,000 биткойн тэгээд эфириум аваад тэгээд бараг ойролцоогоор $90,000 дожиг авч чадсан байлээ. Бас яг зэрэг нөгөө SNL-ийн live гээд YouTube-аар яваад тэгээд YouTube дээр нөгөө giveaway хийж байгаа эргүүлээд хүмүүс $100 дөөж тараахаар болсон. Тэгээд над руу одоо чинь $100 дөөж явуулах юм бол эргүүлээд $200 дөөж явуулна гэдэг бас live яваад. Тэр бол хамгийн түгээмэл юу хак одоо scam-уудын нэг нь тэгээд crypto-д ертөнцөд байдаг. Тэгээд ер нь болгоомжтой байх хэрэгтэй. Тийм нөө дандаа ер нь зөөр байдаг. Тэдэг явуулах бол эргүүлээ явуулъя гэдэг. Тэрний юу ч хизэж итгэж болохгүй. Харин тийм. Тэгээ дараа нь болохоор чи өчигдөр нэрээ EOS авлаа гэдсэн. Амар өссөн гэл шүү дээ. Гинт 10 тэрбум доллар. Бид төгсөн дараа алсаацсан. Тийм үү. Тийм тэр угаасаа нөгөө нэг 10 тэрбумын хөрөнгө оруулалт авах гэж ярьж илээд яасан гэхээр EOS-ийн ард үүдэг блокчейн гэдэг софтвер компани гэдэг юм л шүү дээ. EOS-ийн блокчейн дээр Bullish Global гэдэг нэртэй шинэ exchange нэгтгээд мөнгө босгосон юм билээ тийм. Тэгээ яасан гэхээр тэрний ард нь мөнгө босгохт нь оролцсон хүмүүс болохоор нөгөө PayPal Palantir 2-ын co-founder Peter Thiel, тэгээд Galaxy Digital-ийн Mike Novogratz, тэгээд том том инвесторуудтай нийлээд $300,000 босгоод, тэгээд үлснийг нь блокчейн өөрөөсөө бараг 165,000 биткойн инвест хийсэн мэлээ. Тэгээд дээрэс нь нэмээд 20,000 EOS гаргаад 10 тэрбум доллар босгосон мэлээ шинэ exchange нэхгээд. Тэгээд мөнгө босгохдоо
нийт мосгосон мөнгө нь өөрөө EOS-ийн market cap-с илүү. Тэгээ ерөнхийдөө бол EOS маань ер нь цаг үеийн хамгийн их мөнгө босгож ирсэн төслүүдийн нэг байгаа. Тэгээ Dan Larimer гэдэг нөгөө founder нөхөр маань өөрөө хайчсан шүү дээ. Тэр чинь тэрний өмнө бас нөгөө Charles Hoskinson-тэй бас нэг үйлдвэрлэж байгаа. Dex ажиллаж байгаа тэрийг хайсан. Тэгээ ер нь Charles Hoskinson-ийн Dan Larimer хоёр бол айгүй хэмжээний мөнгө босгоод нэг төслүүдийн нэг хайж байгаа гэсэн үг алдартай. Хизээ Hoskinson-ийн Cardano-г хайж байгаа юм бүгд. За за одоо Cardano-гийн фанад орж ирэм уулах үү тий. Тийм. Тэгэхээр Cardano зөвхөн Cardano сонирхдаг, Cardano дуртай болсод л тийм одоо өөр чанд явах юм яа. Тийм. Угаасаа юу ч хийдгүү төслэгч одоо муулгүй гэр. За тэгсэн чинь Peer Review гэснээс нэр Volunteer гэдэг компани юу Big Data Software компани гэдэг тийм. Тэр бас Bitcoin-ээр төлбөр авч эхэлсэн гэд мэдээлэл гаргасан байлээ. Тэгээ компанийнхаа баланс дээр Bitcoin нэмж магадгүй гэсэн мэдээлэл. Гэрнтэй холбоотой дөнгөж сайн нэр яг эпизод эхлэхээс өмнө Tesla announcement гарсан мэт тий. 20 минутын өмнө Elon Musk Twitter дээр юу Tesla Bitcoin-ыг төлбөр авахыг зогсоож байгаа гэсэн тийм мэдээлэл гарсан мэтээ. Тэр нь оо юу талбаатай гэхээр Bitcoin ч айгүй хинэрэг хэрэгждэг тий. Дэлхийд амар хор уршигтай гэдгээрээ тэрийг одоохондоо болий зогсоогоод тог өчмөч айгүй хэрэгждэг. Тог хэрэгждэг болохоор тэрийг одоохондоо болоод тэгээд тэрнээс дээр одоо solution гаргахыг жоохон хүлээхээр шийдлээ. Гэхдээ Tesla бол өөрөө Bitcoin-о зараагүй, still Bitcoin-а барьж байгаа. Гэхдээ нөгөө нэг баг тим юу тог зарцуулдаг тим опшнуудыг хайж байгаа гэж тим мэдээлэл гаргасан байлээ. Bitcoin дээр айл хэдийн нөгөө төхөөрөмжнүүд нь айл хэдийн SHA-256 гэдэг нугаас хайш функц нэр ажилладаг учраас ямар нэг өөрчлөлт шинжилт хийгээд тэнгууд нөгөө айл хэдийн худлаа тагсан төхөөрөмжүүд нь ажиллахгүй. Маш олон сая нөгөө хөрөнгө оруулалт хийсэн, хөрөнгө оруулалт мань өөр үгүй болчих шээ. Тэнгууд угаасаа майнеруудын донд консенсус бий болохгүй бол бид биткойны гол протокол дээр нэг өөрчлөлт хийх боломж байхгүй. Тийм учраас биткойн ерөөсөө ямар ч юм хувьсах чадваргүй болчих жоох байхгүй. Тэгэнгүүт орчин үеийн одоо сүүлийн блокчейн дээр полкадос төр чинь майнууд ямар ч өөрчлөлт хийхгүйгээ шууд апдейт нь явагдаж тийм технологи шинээр гарч ирж байгаа тийм. Тэгэнгүүт тэр мэнд Ethereum 2.0 дээр ч гэсэн тэр орж ирнэ. Тэгэнгүүт биткойн бол өөр гэсэн роуд мап байхгүй, өөр гэсэн өөрчлөлт байхгүй, шинжилэлт байхгүй. Яг одоо чинь интернет технологиор ярих юм бол одоо eBay гэдэг шиг л байгаа байхгүй. Тэгэхээр хажууд нь одоо жишээ нь юу гэдэг нь Ethereum болохоор Amazon шигч байдаг юм уу тийм. Тэгэхээр яг энэ утгаараа харах юм бол Bitcoin хэдий зах зээлийн тэргүүлэгч гэсэн агтагч гэсэн яг энэ байдлаар үргэлжлэх юм бол ард тоцорно. Ягаад гэвэл энэ чинь бидний технологийн зах зээлд ажиллаж байгаа болохоос биш. Энд нэг тийм цэвэр стоплог зан гаргаад 21-ний сая шиг Bitcoin аваад тэр гэж ярих бол бас тэрийг байнга л ярьдаг тийм. Энэ supply нь 21-ээс ихсэхгүй гэдэг юм гүйд нь цаашлаад бүр supply нь буурдаг зоосууд шиг гарч ирж байгаа юм тийм. Яг тэр нэг философоор явсан гол supply нь буурдаг байх юм бол тэрний илүү Bitcoin-ээс илүү үнцэнтэй байх юм шиг. Тэгэхээр чи энэ аргумент чи өөрөө жоох утгагүй болчиход байгаа юм байна. BNB чинь BNB-гээр байх шалтгаан зүгээр BNB-г одоо чинь Bitcoin-ээс илүү гэж хэлэх юм уу тийм. Тэгвэл decentralization буюу нөгөө одоо тархалттай систем нь илүү тархалттай байснаар энэ илүү үнцэнтэй байгаа шүү дээ. Bitcoin илүү decentralized гэдэг хэлж байгаа юм. Яг хөө I agree тийм. Тэн дээр санд нэгж чинь нэгсэндээ Binance-с бол илүү decentralized гэдэгт итгэж юм гэхдээ Bitcoin-ыг эргээгээд хин хуухан өөрөө майн хийхгүй дахиад нөгөө майнинг пулууд ашигладаг. Тэгэхээр зах зээлд нөгөө пулууд майнинг пулууд мань өөрөө айгүй их мэдлэлтэй хүч чадалтай. Тэгэнгүүт чинь угаасаа энэ чинь бас дахиад эргээгээд цөөхөний гарт орчиж байгаа юм. Дөвж чинь хэдхэн юу л 20% нь ч 30% нэг хүний гарт байдаг гэдэг юм чинь яг хат юм асуудал байгаа байхгүй тийм. Тэгэхээр яг энэ утгаар нь харах юм бол Ethereum-ийн яг цаашдаа хийж байгаа хувьсэл тийм. Тэгээд яг чиглэж байгаа чиглэл бол яг харах юм ирээдүйн яг стандарт байх болов уу гэж уусаа харагдчихэ. Тийм. Тэгээ тэгээд дараагаар нь болохоор Money Gram-тай холбоотой бас нэг мэдээ гарсан байгаа. ATM аягийн юм Bitcoin-ийн ATM аягийн юм нэхэр шийдсэн үлээ. Нэхэр ч гэжтэй Coin-ийн гэдэг ATM-ийн компанитай хамтраад одоо энэ сар гэхэд 12 мянган салбар дээр Bitcoin ATM хийхэр шийдсэн билээ. Тэгээд тэрэн дээр болохоор Bitcoin авч болно, зарж болно. Гэхдээ 4% одоо гүйлгийн шимтгэлтэй. Тэгээд дээрэс нэмээд $2.75 fee юм билээ. Тэгээд Walmart дотор байдаг юу MoneyGram-ийг хэрэглэх юм бол Walmart бас $2 төлөнгөсөн. Тийм гарсан билээ. Гэхдээ бас жилийн эц тэрийг нэмээд $20 төлбөртэй юм уу? Тийм. Аюу хамтаа биш. Гэхдээ авахдаа 4% гүйлгийн төлбөртэй. А тэр нэг өндөр юм. Айн өндөр багс тий. Тийм, тэр нэг өндөр юм. Тий. Тэгээ жилийн эцэст ер нь 20 мянган салбартаа болчих واخ гэсэн мэт байлаа. Аа, тэгээ. Гэтэл Coinbase энэ Voyage энэ байхад нэг бахан ATM байх шаардлагатай сайн шээ. ATM нэг надад нэг худлаа нэг тий. Бизнес шиг санагдаад. Яг нэг төлбөрийг Bitcoin-аар авах нь хэрэг худлаа шүү дээ. Хүн Bitcoin-ийг төлдгүүтэй яг адилхан. Яг нэг талаасаа нөгөө
зөвөр мэдээгээр гараад олон хүнд ингээд биткойн аягүй adoption авч иш шүү гэсэн тийм мессеж одоо сэтгэл хөдлөл гэж оролдоод байгаа нь одоо сайхан байна л та. Яг нөгөө талаас нь анх юм бол хинч биткойноор төлбөр хийгээл чинь гутал худалдаж авахгүй л байна. Энэ шиг утгагүй байна. Тэр яг эргээгээд нөгөө хэрэглээ гэдэг тал руугаа харангуй дахиад итерм илүү байна. Итерм дээр өнөөдөр итер ашиглаж байгаа стейк хийгээд мөнгө авч болж байна тийм. Exchange руу ороод decentralized exchange ашиглаад токен авч болж байна. Uniswap, sushi swap руу pool нэмж болж байна. Стейк хийгээд sushi chain-ээр нэмж болж байгаа гэх мэт зүйлүүд яг хэрэглээгээр ирсэн итерм илүү байна. Тэгээс дараагаар нь болохоор хүмүүс 2-3 7 өмнө жоохон тийм яриа байсан тийм Facebook эхний үйлчлэл дээр биткойн авцаан тэгээ тэрийг дараагийн юм дээр earning report дээр гарах байхаа гэж зөндөө хүмүүс тийм ярьж исэн мэрсэр тийм гэсэн чинь тэрнтэй холбоотойгоор юу гарсан бэлээ Mark Zuckerberg posting гэдэг хоёр яманыхаа зургийг оруулаад чи түрүү яриадс тээ ямага итгэж тижээдэг гэсэн тийм өөрөө тэр жирүүд байсан юм одоо ч тийм юм уу тэр нөгөө тижээгээс яма тижээгээд тэгээ тэр тижээсэн ямага өөрөө хаалаад тэгээ тэрээр айддаг гаднаас мах худалдаж авдгаа өөр хаасан махыг гэдэг гэжсэн. Тэгээд нэг ямаага биткойн гэж нэрлэлсэн. Харин тийм max гингүүтлээ max биткойн хоёр ямаатай болсон байлээ. Тэгээд тэр нэгийг нь биткойн гэж нэрлэлсэн. Тэгээд биткойны 1 сая доллар болохоор биткойн гэдэг ямаага алж идэх гэж байгаа юм байна. Харин тийм. Чи оч бодог хийх юм зааж. Хэдүүл. Наач паяал хийгээд зогсч дээ. Чи боогоор байсан. Тэгээд сахаа кемпи та хэдүүл нэгшээд. Тэгээд гэхдээ яг оо Mark Zuckerberg өөрөө юу биткойн тийшээс магадгүй л те. Гэхдээ яг нөгөө нэг өмнө яригдсан 2-3 долоог өмнө яригдсан Facebook эхний үйлс биткойн баланс шит дээр нэмсэн гэдээс нь бол 3-аар хөдлөө очсон. Өөрөө хувьдаа биткойнтэй байж магадгүй гэж үзээд байгаа юм шүү дээ те. Тийм байлээ. Тэгээд дараагаар нь болохоор бас нэг марцсан мэдээ гэхэд Goldman Sachs-ийн нэг ажилтан нь юугаа ажилласаа гарсан гэсэн тийм мэдээ л яагаад гэсэн чи бид Doge дээр амар их мөнгө хийсэн. Тэгээд ажилласаа гарсан гэсэн тийм мэдээл хүмүүс цаашаа meme coin-уудын мөнгө хийгээд ажилласаа гараад шүү. Энэ хүшээ. Тэр юу батж байна? Юуны Shiba Inu-гэд coin гарсан тийм. Тэгээд Shiba нь өөрөө crypto.com, Binance, KuCoin-уудын short list-д болсон. Зэрэг гараад. Тэгээд гарч ирэхдээ зах зээлийн үнэлгээ нь баг 20-ын тэр бумын үнэлгээтэй л үү тийм. Амар гинт. Тэгэнгүүт яг нь Doge killer-ийн тэр гэсэн зэрэг. Тийм. Асуулт нь deposit нэг юм байна. Тийм. Тэгээд хөрхий манай Vitalik Buterin Ethereum-ийн я дампиг л тэгэл 20% унаал. Тэр фаундер нь яг Виталик Бутерний яг тэр нөгөө хүн болгоны мэддэг айжсруун. А нөгөө шипаг явуулчихсан. Тэгээд Виталик бидний рапчс юу маад эсвэл одоо амжилттай хүрэн мөрөн гэж бүр ингэ твит дээр бичсэн. Тэгээд юм дэлгэснээр санах. Тэгээд тэрээга сая өнөөдөр ерөөхд бол зараад эхэлсэн. Айгуу хорлон гүйлээ. Тэгээд зөндөө олон сая долларын ашиг хийсэн манай Виталик. 40 сая гарын ашиг хийсэн. Тэгээд яг хөөх юмтай одоо интрид болоод ковидын үед өгс юм биш үү? Тэрнтэй холбоотой крипто хайр руу явуулсан биш үү? Тэрнээсээ. Оо тэгсэн үү? Тийм. Тэрийг юу болгоод Ethereum болгож зараад тэгээ Ethereum-аас тэр хайр руу явуулсан биш. Оо вау. Тийм тийм. I like that. Яа. Тийм мэдээ байна. Миний хувьд юм нэг юм хонда. Тэгээ Rockaway Blockchain Fund гэдэг юм хөрөнгө оруулалтын сан байдаг юм. Өмнө эдгээр 2025 он гэхэд луна 5 доллар хүрнэ гэж хэлсэн. Судлаа хийсэн. Юу 2025 2021 онд луна манай хэрэгтэй 22 доллар хүрээд одоо нэг 16 доллар таага тийм бид нэр 10 долларын 10 шиг лунагийн гэргүй яваас хийж байгаа өнөөдөр. Тэгээд гарууд бол яг уу ямар судалгаа хийж байгаа гэхээр одоогийн байдлаар байна шүү дээ. Тэгээд зах зээл дээр 75 тэрбумын стейбл койн гэдэг юм байна. Тэгээд ерөөхдөө яг Америкийн US долларын M1 буюу одоо хамгийн нарийн ойлголтоор мөнгөгийн хамгийн нарийн ойлголтоор буюу narrow money гэж ярддаг тийм шууд гүйлгэн дээр ороод хэрэглэх боломжтой cash эсвэл check account байгаа нийт мөнгөний хэмжээ болохоор 3.75 трилион байдаг юм. Тэгээ энэ хүү тоог ерөнхийдөө 2025 он гэхэд 4.5 трилион хүрнэ. Тэгээ нийт M1 мөнгөний 20% дээр ерөнхийдөө бүгд нийт stable coin-ийг тэнцээд 900 тэрбум болж stable coin-ийн хэмжээ өснө гэж байна. Тэгээд өмнөх яг үсэлтүүдийн бас хувийг хараад CAGR гэж ярддаг тийм continuous growth-ийг хараад тийш хийцэн байна. Тэгээд яг уу тэр 900 долларын 20% нь одоо манай Terra-гийн USD гэдэг stable coin эзлэнэ гэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр 20% маань болохоор ойролцоогоор нэг ойролцоогоор 180 тэрбум болж байгаа. Тэгээд 2025 он гэхэд луна 170 доллар хүрэх юм байна гэсэн судалгаа хийсэн. Тэгээд яг уу 170 долларын хүрэн гихч хэлэхдээ тэр болохоор ерөөхдөө судалгаан дээр миний бодлоор алдаа гарчихсан. Тэр бол угаасаа тооцооны алдаа гарчихсан гэж үзээд байгаа. Ягаад гэвэл өмнөх би Twitter дээр бичсэн тооцоон дээр бол энэ жил ерөөхдөө USD-гийн яг market cap-ын 10 тэрбум болоход
луна минь ойролцоогоо 220 долларлоо орчих боломжтой байна гэж би тооцоо гаргасан. Тэг яг хуу би бол судлаан дээр ямар жишээ нь тооцоо гаргаж байгаа гэхээр лунагийн маркет кап яг USD-ийн маркет кап хоёрын хоорондынх нь мултиплийг харчихж байгаа байхгүй. Тэгээд ойролцоогоор 3.2-ийн мултиплтай. Тэнгүүд за 3 гэдээ үзчих юм бол 180 тэрбум чинь 3 дөржүүлэнгөө 540 тэрбум доллар болсон. Тэгээд 540 тэрбум доллар хүрэхэд луна нэг лунагийн үнэ хід болох байгаад. Тэнгүүд яг тэрийнхээ нийт байгаа лунагийн одоо circulating supply-ийн тоогоор тэр 540-аа хуваачих юм бол тоо минь өөрө 3 гарчихна. Ягаад гэвэл тэр 180 тэрбум долларын одоо жишээ хэмжээнд хүрэх USD-г бий болгохын тулд өөрө тэр хэмжээний луна өөрө шатах хэрэгтэй байна. Тэгээ нэгсэндээ 530 одоо 2 тэрбум долларын үнэтэй байгаа зоос чинь 540 тэрбум доллар хүрэх хүртэл ир чинь байнга шатаад явах байхгүй. Тэгээ тэр утгаараа бид л шинээр тооцоо хийгээд нэг ойролцоогоор нэг 40000 доллар ер нь 2025 хүртэл хүрэх юм байна. Хүрч магадгүй юм байна гэсэн тооцоо гаргасан. Тэгээ тооцоон дээр яг алдаа байгаа үгүйгээ сайн мэдэхгүй байна. Ямар ч юм нөгөө математика альфа гэдэг нөгөө платформ ашиглаж байгаа бодсон байгаа. Тэгээ та бүхэн сонирх юм бол бас миний Twitter-ээс ороод харж болно. Тэгээд үржлүүлэхээс чинь яг гоо манай нөгөө Anchor protocol-ыг 20% инч төсөлд байгаа. 20% инч төсөлд авахын тулд ерөөдөө зөндөө олон төсөлд Anchor Galaxy-ийн integrate гэдэг хэлсэн. Тэгээд тэрний нэг нь болохоор Revolut гэдэг app жишээ нь Anchor жишээ сонирхоод бид нэгээд харьяа гэдэг жишээ нь Twitter-дээр бичсэн байгаа тийм. Founder нь interesting ID will invest гэж бичсэн байгаа байхгүй. Тэнгүүтээ дээрээс нь сая Anchor дээр дахиад шинээр SDK гарсан. SDK нь юутай холбоотой гэхээр зөвхөн яг 20% инч төсөлд авах одоо app-ын дээрээ хүссэн өөрийнхөө phone app дээр эсвэл web application дээрээ өөрийнхөө хэрэглэгчдэд 20% interest-тэй мөнгө хадгалах боломжийг олгоход илүү хялбар болгосон тийм software development kit гаргасан. Тэгэхээр ерөнхийдөө яг developer-уудын ажлыг илүү хөнгөжүүлж байна гэсэн үг. Тэгээд өнгөрсөн 7 оноо гэхдээ яг 50% blockchain-тэй харьцдаг, яг JavaScript-тэй харьцдаг SDK-ийн download-ийн тоо нь ерөнхийдөө хамгийн өндөр хэмжээндээр хүрсэн. Тэгээд маш олон төслүүд ойролцоогоор доогойд одоогоор ер нь 100 төсөл айлгийн territory одоо project build гэдгийг хэлсэн. Яг өмнөх уламжлалтад авах юм бол бүгдээ зоос гарах юм бол airdrop-д явна. Тэгээд бид нар ozone дээр чинь airdrop явах юм байна гэдээ ярьжсэн. Тэрхүү юм аа үсэхний уламжлал мэн. Тэгээд class node-д 7 ног болгоны тэр report гаргав. Тэгээд report-ын дээр юу гэж гарсан бэ гэхээр яг хуу ethereum үсэлттэй холбоотой. Ethereum гэдэг blockchain байна. Ерөнхийдөө defi-тэй холбоотой хоёр үс гайхалтай том үсэлтийг үүсгэсэн. Тэгэхээр хэрэглэгчийн тоо маань одоо 2.1 сая болж өссөн. Энэ нь болохоор 1300% өсөлт байгаа байхгүй. Гэхдээ 2.1 сая хэрэглэгчтэй гэж байгаа. Тэнгүүд Terra blockchain-ийн Chai admin гэдэг одоогийн байдлаар 2.5 сая хэрэглэгчтэй. Босгосон мөнгөдөө Thailand, Vietnam мөнгөд л бас орж байгаа. Тэгээд Busan гэдэг хотод хамтарч ажиллаж байгаа. Тэгээд Solana-сгаа төв банктай ч гэсэн харилцаж байгаа. Тэгээд бас Terra гэдэг blockchain дээр бас adoption байна. Өөрөө бас аягүй хурдтай явж байгаа. Та бүхэн анзаараа. Тэгээд smart contract. Тэгэхээр Bitcoin дээр нэг хүн нэг хаягнаас одоо чинь хайг хайгны хооронд биткойн явдаг. Тэгээ Ethereum blockchain-ийн нэг ялгаатай зүйл нь smart contract байдаг учраас хүн өөрөө хайган дээрээ зоос авч болно. Дээрээс нь ямар ч private key байхгүй smart contract мэн өөрөө бас тодорхой хэмжээний ether хадгалж болдог. Тэгээ ether хадгалаад нөгөө ether-ийн тухайн smart contract-ийн анх бичсэн тэр logic-ийн дагуу нөгөө ether-ийг найх цааш хөдөлгөөнд оруулж болдог. Тэгээ яг хуу smart contract-ийн locked байгаа нийт ether-ийн тоо 113 тэрбум болсон байна. Тэгээ нэгтээ Ethereum-ийн blockchain дээр суурилсан арилжааны сайтууд болох decentralized exchange-уудын ерөнхийдөө өсөлт мэн 8500% өсөлт үзүүлсэн байна. Тэгээд энэ бол үнэхээр гайхалтай. Тэгээд яг уу та бүхэн Ethereum-ийн одоо DeFi-тай холбоотой хэрэглэгчийн өсөлтийн графикийг харах юм бол яг DeFi хийсний дараа гэсэн үг огцом өсч хэлсэн байна да. Тэгээд дараагийн зургаас та бүхэн smart contracts нийт locked болсон value буюу одоо smart contract-ын дээр нийт одоо эргэлдэж байгаа нийт одоо мөнгөний дүнгийн хэмжээ гэсэн үг байна. Тэгээд 124 тэрбум доллар болсон. Тэгээд compound болон Aave гэдэг бас платформуудын хэмжээ бол ерөөсөө асуух хурцтай өсөлтсөн. Дээрээс нь бас сүүлийн үед ажиглагдсан зүйл мэн юу гэсэн бэ гэхээр stable coin өсөлт мэн ерөөсөө бас маш хурцтай өссөн. Тэгэхээр ихэнх stable coin нь өөрөө Ethereum blockchain дээр явагддаг. Тэгээд яг сүүлийн Algorand, Binance Smart Chain гэдэг Solana гэдэг өсөлтөд платформууд гарч ирсэн. Дээрээс нь algorithmic stable coin буюу DAI гэж байдаг. DAI нь 3.6 тэрбум market cap-тай. Тэгээд манай Terra-гийн USD нь болохоор 2 тэрбум market cap-тай байна. Тэгээд Ethereum сайхан 4200 олж өссөн. Тэгээ 4200 олж өсөхдөө зах зээл дээр их нөгөө future market буюу derivative market дээр явж байгаа нөгөө interest мэн өөрөө нэг их өсөөгүй ээж 4200 олсон. Эмээний өсөөгөө хэрэв өсөхөөс л багтаа 4200 гэдэг байлууд ирж байна гэсэн. Тэгэхээр
айгуу тийм органик өсөлт сайн харагдсан. Тэгээд яг хуу зартал дээр их Ethereum-тэй холбоотой open interest маань ерөөхдөө өсөж байгаа боловч нөгөө funding rate гэдэг ойлголт маань нэг өсөөгүй. Тэгэхээр тэр маань товчлондоо хэлэх юм бол нэг тийм амар bubble байхгүйгаа харуулж байгаа. Тэсийг хэрнээ. Миний бодлоор Ethereum-ийн өсөлт нь хамгийн саад болж байгаа зүйл маань transaction fee. Тэгээд total transaction fee маань ерөөхдөө сая 2 сарын 20-д нэр хүрчээсэн хамгийн өндөр хэмжээ рүү нэлээд өгч байна. Тэгээд сая ямар шанд ярьжсэн тэгээд нэгэн цагийн дотор биткойныг бүтэн 24 цагийн дотор авдаг. Фиг давцсан байна гэхдээ. Тэгээд майнер фи мэн гэсэн дараагийн зугаас авах юм бол нэлээд өсөлттэй байна. Тэгээд итер худалдаж аваад ашигтай байгаа хүмүүсийн тоо ерөөсөө бүр 99% руу ороод ирсэн. Нэгсэндээ итер өмнө худалдаж авч ирсэн бүх хүн шахаа ашигтай байна гэсэн үг. Тэгээд хамгийн ихдээ bearish байж магадгүй нэг үзүүлэлт нь юу болж таарсан бэ гэхээр price active address divergence model гэдэг. Энэ хүү зургаас авах юм бол тэгээ доошгоо улаан ингээд буудсан байна. Юу харуулж байгаа гэхээр on-chain буюу Ethereum-ийн blockchain дээр явагдаж байгаа идэвхтэй хаягнуудын тоо буурж байгааг харуулж байгаа. Тэгээд үнэн мэн огцон өсөд байгаа хэрний идэвхтэй хаягнуудын тоо буурж байна гэдэг нь энэ дээр ерөөхдөө зөрчилдөө бий болж байна гэсэн үг. Тэр мэн юу харуулж байгаа гэхээр transaction fee өндөр байгаатай холбоотойгоор хүмүүс Ethereum-ийн blockchain хэрэглэх хүсэл багтай байна гэсэн үг. Тэр саяхан жишээд би true гэдэг нөгөө өмнөх blockchain гэж ярьжсэн зоосоо дахиж нэмээд худалдаж авах гээд оронгууд transaction fee 170 доллартай байх шиг байгаа байхгүй. Тэгээд одоо чинь юу гэдэмтэй Shiba Inu гэж зоос мэн чинь Ethereum blockchain-д гарцсан гэнгүүт жишээ 100 доллар хүн худалдаж авах юм бол утгагүй байх. Гэтэ юу нэс болохоор ягаад гэвэл чи 300 доллар төлчихөж 100 долларын зоос аа гэсэн. Яг тэр утгаараа маш олон хүмүүс ерөнхийдөө өөрөөсөө төлчихөж байгаа. Тэгэхээр Ethereum дээр яхаар бо шийдэгдэх гэсэн асуудал маань өөрөө transaction fee-тэй холбоотой асуудал. Тэгээ transaction fee ерөнхийдөө яг өнөөгийн байдлаар Ethereum blockchain дээр нөгөө хилч хацдаг. Composability байдлыг хадгалаад яг одоогийн байдлаар засаж чадах нэг платформ маань өөрөө TrueBit гэдэг технологи байгаа даа. Тэгэхээр TrueBit бол яхаар бо хэрэгтэй. Тэгээд яг энэ саний transaction fee-тэй холбоотой асуудал гэсэн яагаад хэрэгтэй вэ гэдэг ерөнхийдөө харуулж байгаа. Тэгээд TrueBit дээр өмнөх видеонд дээр бас дурдж чадаагүй байсан. Энэ видеонд дээр бас хайлт авчудад ярьчих хэрэгтэй зүйл маань юу юм хэрэг TrueBit маань өөрөө токенэрээс зааж ланч хийгээгүй. Тэгээд өөрсдийнхөө always get operation system-тэйгээ харьцаад шууд ether deposit хийгээгүй. Bonding curve-с нь шууд TrueBit токен худалдаж авч авдаг. Тэр ихэд яг анх нөхдөд 9 центер 10 центер дээр авсан гэдэг байна. Тэгээд тэд нар маань өөрөө 10 дахин 10 нуглангуудаа нэг вэл нь 10 нуглангуудаа тэрийг дамп хийгээд дахиж 20 цент хүртэл унаад энэ тэгээд хүмүүс scam гэдэг гэж аяух нөгөө платформ дээр интернетүүдээр ирсэн. Тэгээд scam бол биш та бүхэн худалдаж авах гэж байгаа. Энэ бол өөрийн төсөл гэж айсан хүн байгаад тийм биш шүү гэдэг хэлмээр байна. Тэгээд яг юун дээр Telegram дээр болон бусад платформуд дээр аягүй амархан шууд нөгөө OSS нь ахвал хэдэн доллар ахвал Uniswap-аас ахвал хэдэн доллар байх вэ гэдэг нь хилдэг юм байна. Юу надаа туулууд гарсан байлээ. Тэгээ яг одоогийн байдлаар бол OSS нь ахвал 1 доллар 80 центтэй байгаа. Uniswap-аас авах юм бол 73-74 центтэй байна. Тэгэх юм бол Uniswap-аас авахд илүү хямдхан байна гэсэн үг. OSS дээр ерөнхийдөө үнэтэй байгаа нь илүү ашигтай. Ягаад гэвэл бид нар өөрсдөө Linux-ийн сервер асаагаа тэрэн дээрээ node operate хийх гэвэл бид нар OSS-ийг харьцаж чадахгүй. Тэгэхээр бид нар OSS-ийг яг энгийн хүн бол OSS руу худалдаж авч чадахгүй. Бид нарт байгаа бол болцоо нь юу гэхээр Uniswap-аас авах байхгүй. Тэгэхээр Uniswap дээр ерөөхдөө одоо бол OSS дээр зарж байгаа үнээс авч болох үнээс хоёр дахин баг үнээр ерөөхдөө TrueBit-ийг бид нар авах боломжтой байна гэсэн. Тэгэхээр миний бодлоор TrueBit яг одоогийн байгаа үнэлгээ бол нэлийн тааламжтай үнэлгээ юм болж харж байгаа. Дээрэс нь competition хийж байгаа node-ууд маань өөрсдөө TrueBit token-аа stake-ийн. Тэгээд competition хийлгэж байгаа бол TrueBit-аас төлбөр төлнө. Тэгээд тэр утгаараа ерөөхдөө TrueBit-ийн хэрэглээ бол яваад өгсөх хаа. Тэгээд live peer гэдэг бас айгу мондо төслөйдэг. Тэгээд live peer маань бас true ерөнхийдөө хийгэлж байгаа гэсэн яриа байгаа. Тэгээд цаашдаа бас Ethereum-ийн DeFi төслүүдтэй их одоо giant-уд гэж ярьдаг. Synthetix, Uniswap, SushiSwap гэтэр true bit хэрвээ хэрэглээд хилчих юм бол энэ хүү төсөл бол ерөнхийдөө нэлээд өсөх магадлалтай. Гэтэе team хэрэглэн гэсэн team одоогоор бол төлөв бол харагдахгүй байна. Ямар ч юм сэжин бол олж харсангүй. Тэгээд өргөжлүүлэн хэдүүлээ ажиглана. Тэгээд зах зээл дээр хамгийн хэрэгжиж байгаа сэдвүүд маань юу байсан бэ гэхээр ship гэж зоос байсан. Тэгээд WiFi гэдэг төсөл үүдэг. Тэр мэн all time high хийсэн. Тэр мэн одоо чинь E-trade deposit хийгээд өмнөөс чинь нөгөө нэг yield farming хийдэг. Одоо optimize хийдэг. Android Conjo гэдэг би гацсан төсөл байгаа даа. Тэгээд энэ төсөл мань нэлээд өссөн. Тэгээд сая EOS бас нэлээд өсөлттэй холбоотой ураас зах зээл дээр хүмүүсийн бас анхаарлыг татсан. Ethereum gas fee өндөр байна гэдэг дээр бас хүмүүс их ярьсан байна. Тэгээд яг уу EOS мэн сая 10 тэрбум доллар босглоо гэдэг чинь EOS мэн айгүй хүмүүс босгочод ерөөхд ямар ч adoption ерөөхд авч чадаагүй. Миний бодлоор яг wallet талаас өгсөн хүн бол нь wallet нээж болохгүй. Ингээд өөр хүнээс одоо чи ингээд transaction авч мавж байгаа нэг wallet нээдэг нэг айгүй сонир системтэй. Тэнгүү тэрнээсээ болоод миний бодлоор яг user-удаас attract хий чадаагүй. Гэхдээ технологиор бол Dan Larimer гэдэг нөхөр маань өөрөө
жоохон шэри юм шиг хэрнээ. Гэтэл яг муу цан гэсэн код сайн бичиж чаддаг. Тэр утгаараа EOS блокчейн цаад код байна бол айгу тийм solid гэж ерөнхийдөө блокчейн space дээр үздэг. Тэгээд DeepOS технологиг ерөнхийдөө ашиглаад маш олон төслүүд ажиллаж байгаа. Delegated proof of stake баггүй. Тэгээд DeepOS маань ерөнхийдөө Cosmos-ын технологи маань гэсэн нэг талаараа DeepOS ягаад гэвэл 100 хүртэлх validator-ууд ажиллана. Тэгээд хүмүүс жирийн validator node ажиллуулдаг уусууд маань өөрсдийнхөө admin delegate хийгээд тэрнээс оч шин 10%, 13% interest авах боломжтой. А Луна-гийн хувьд 15% interest байдаг бага. Тэгээд EOS-ийн үнэлгээ маань Bitcoin үнэлгээг та бүхэнд хэлснээр харах юм бол нэлээд өндсөн. Тэгээд би бол бас юу ч харж байгаа хэрэг EOS дээр ингээд хүмүүс нэлээд ихтгэл алдраад value-д нь хайцсан, timeline-аар мөрчсөн төслөөсөө гарцсан. Тэгээд яг одоогийн байдлаар бол нэлээд төрхөндөө бас bull market байгаа учраас хийх боломж байгаа гэж харж байна. Яг л янз бүрийн хоттой зомсноо төсөөд байгаа чинь. Тийш үү? Тэгээд дараагийн нэг нөрөвл мэдээ нь болохоор за тэгэхээр deep protocol гэдэг төслөйдэг. Одоо энэ Shaardlaga-тай холбоотой айгу тэргүүлэгч төслүүд гэж ерөнхийдөө яригддаг. Тэгээд нэр маань өөрөө Aurora гэдэг нэг тийм layer 2 solution гаргаж байгаа. Нэгс нь Ethereum gas transaction fee-тэй холбоотой асуудлыг шийднэ гэдэг. Тэгээд өөрөсний нэг Rainbow гэдэг bridge-тэй. Тэгээд Aurora дээр хамгийн гоё нь болохоор юу вэ гэхээр bridge-ээр гаргаж ирээд яг Ethereum blockchain дээрээ гүйлгээ хийж байгаа шиг үргэлжлүүлээд Ethereum-ээр гүйлгээ хийгээд явчихна. MetaMask ашиглаад NASDAQ-аа төлбөрүүдийг хийх боломжтой. Тэгээд яг хуу хэдий нэр мэн айгу мундаг баг матик ч гэсэн мундаг баг Phantom X-тай гэдэг мундаг мундаг тимүүд байгаа ч гэсэн эдгээр хэрэглэн дээр ямар асуудал байдаг вэ гэхээр bridge хэрэглэхээр биш тийм user experience алдаг. Ягаад гэвэл хэрэглэн дээр дахиад нэг үе шат нэмчихэж байгаа байхгүй. Bridge яаж хэрэглэх вэ гэж судлал. Дээрээс нь RPC нэмэн MetaMask дээр configuration нэмчихэж байгаа байхгүй. Тэнгүүтээ bridge-а гаргаад дараад нь гүйлгэнүүдэ хийгээд явна. Тэнгүүд энэ яг гэсэн дээр Ethereum blockchain-с гараад авчиж байгаа. Тэнгүүд Ethereum дээр байгаа application-уудтай шууд нэг гүйлгээр хавчих чадхаа болтон. Яг энэ асуудлыг өнөөдөр яг юу шийдэдэг байгаа гэхээр ерөөсөө энэ optimistic wallet буюу true bit-тэй холбоо. True bit гэдэг нь технологи өөрөө шийдэдэг байна. Тэгэхээр true bit бол ерөөсөө маш revolutionary төсөл. Тэгэхээр яг энэ дээр сонирсон судлал нөрөжлүүлэн үзэрээ судлаарай. Тэгэхээр YouTube дээр бас айгүй их ярьдсан байлээ. Зөндөө олон channel-ууд бас ярьж байна. Тэгээд RVV гэдэг бидний өмнө Fusion гэж ярьж исэн төсөл дээр бас хөөрхөөрх app-нууд гараад эхэлсэн. Тэгээд тэнд дээр Argo гэдэг төсөл байдаг. Тэгээд өөрхөн website-ыг одоо чинь website-ийг төлбөр яаж авдаг вэ гэхээр өөрхөн та серверийнхаа мөнгөийг төлөө. Тэр серверийнхаа төлбөрийг сар болгон төлөөд явна. Сар болгон төлбөрөө төлж чадахгүй бол нөгөө node чинь шинэ хаачих жоох байхгүй. Тэнгүүд RVV дээр ямар боломж гарч ирж байгаа гэхээр нэг удаа төлбөр төлөөл дахиж төлбөр төлөх шаардлага байхгүй. Тэгээд яг тийм бололцоо бий болгож байгаа Argo гэдэг төсөл маань саяхан paid network гэдэг launchpad дээр мөнгө басгаад тэгээд өнөөдөр Uniswap дээр launch хийсэн. Тэгээд RVV өнөөдөр blockchain дээр чинь NFT-тэй холбоотой асуудлууд босоод энэ blockchain-ийг ингээд backend дээр ашиглаж байгаа одоо чинь төсөл болон use case-үүдийн хамгийн том асуудал нь юу гэдэг вэ гэхээр одоо NFT байлаг нэгүүд NFT-ийн цаатлах нөгөө нэг дижитал одоо гол бүтээгдэхүүн худалдаж авч байгаа бүтээгдэхүүн маань өөрөө blockchain дээр хадгалагдахгүй нөгөө нэг бүтээгдэхүүний NFT-ийн нөгөө hash маань өөрөө blockchain дээр хадгалагдчихдаг. Тэнгүүд hash нь байгаад NFT-ийн нөгөө hash нь байгаад гэдэг тэгсэн юм нэ. Яг цаад бүтээгдэхүүн маань нөгөө зураг нь ч гэдэг юм уу те эсвэл видео нь ч гэдэг юм уу эсвэл нөгөө тоглоом дээр client маань өөрөө алга болох боломжтой. Тэнгүүд RVV гэдэг blockchain маань ямар болцоо бий болгож байгаа гэхээр өөр анханасаа data store хийх боломжтой. Store хийхдээ бүр permanent буюу ерөөсөө нэг удаа төлбөр хийгээл мөнхөд ерөөсөө тэрийг хадгалах боломжтой use case-ийг бий болгож байгаа гоороо. Яг одоо байгаа бүх blockchain-ууд донд харьцуулах юм бол яг RVV бол яг одоо технологийн хувьд болон хэрэглээний хувьд бол миний бодлоо blockchain дээр бол нийлээд тэргүүлэгч болохоор технологи байгаа даа. Ягаад гэвэл ирээдүйд чинь үнэхээр блокчейн дээр бүх төрлийн юм хийж болох юм бол вебсайтаа ягаад өрөн байдлаар бүгд энд чинь блокчейнээр гаргаж болохгүй. Ethereum дээр дата хадгалахад маш өндөр үнэтэй. Тийм учраас Ethereum дээр байгаа бүх DeFi-уд юу ашигладаг вэ гэхээр Amazon Web Service AWS гэж ярьдаг. Эсвэл Google Cloud-ын дээр ашиглаж байгаа. Нөгөөдөн дээр өөрөстэй вебсайтын фронт-эндийг тавиад тэгэнгүүтээ нөгөө нэг блокчейнтэй харьцдаг логико Ethereum дээр харьцаад янз бүрийн API-ээр нь харьцаад явчихж байгаа байхгүй. RPC pointer эсвэл Infura гэдэг тийм сервисүүд байдаг. Тэгэнгүүт RVV дээр датаг маш хямд үнээр байн хадгалах боломжтой болчингууд янз бүрийн cloud технологи ашиглахгүйгээр ерөөсө бүх өөрийнхөө логхийг blockchain дээр тавиад тэгээ янз бүрийн Amazon ч гэдэг юм уу Facebook, Twitter гэдэг том том платформуудын цензурт ерөөсө өртөхгүйгээр яг тэрийгэ бүрэн хадгалаад явах боломжтой. Тэгээ Parler гэдэг app-ийг ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр хаасан нэг тийм зартай үйлдэл явсан. Яг тэрийг бас бодох юм бол үргэлжлүүлээд цаашдаа бол application-ийн back-end-ийг буюу яг тэр гол логко blockchain дээр хадгалах тийм use case буюу тийм хэрэглээ шаардлага яхаад байгаа. Тэгээд Roaring Capital, тэгээд Value DeFi гэдэг хоёр төсөл хоёулаа хагтуулсан. Тэгээд ерөнхийдөө хагтуулсан яг хэрэглэсэн логкийн ерөнхийдөө адилхан байсан гэсэн. Value DeFi-д power гэдэг тийм function-ийг ашиглаад
яг 50-50% хийдгүү тэнцүү бишээр ингээд нөгөө нэг өөр ингээд хэмжээгээр хийдэг тийм пуулын дээр нь хакт явагдсан. Тэгээд тэрэн дээр бас бид нар ч гэсэн value defi хэрэгжилж байгаа бас цөөн хэдэн төр бас хакт болсон байгаа. Тэгээд ерөнхийдөө блокчейн спейс дээр нэг иймэрхүү юмнууд байдаг учраас их хэмжээний мөнгийг юм жижиг төслүүд рүү хийх аюултай манайхаа. Тэгээд хэрэглэл Юуны swap, Hangah swap гэдэг юм уу те танигдсан төслүүдээс ашиглавал аюул зүгээр. Тэгээд Hangah swap-ыг Binance гэсэн нэлт ингэж дэмждэг учраас Hangah swap төр хак явуулаад гэсэн эргүүлээд Binance тэрийн алдагдлын нөхөж өгөх магадлал бас байх талтай. Тэр утгаараа яг нэг гоо том платформуудын дэмжиж байгаа төслүүдийг эргүүлээд дэмжиж аваад явах юм бол бас илүү аюулгүй гэж бас үздэг байх шүү. Тэгээд за бид чухал зэг нь л ба. Намайг гоо усуулаа гэж танад хамт очий та. eBay дээр NFT худалдаж авах боломжтой байна. Тэгэхээр NFT зах зээл маань яхаа тул хурдтай өсч дээ. Гэхдээ NFT дээр цаашид яг юу ялагч байх вэ гэдэг бид одоо хэл мэдэхгүй. Тэгээд Axie Infinity-гээ тоглоом байдаг. Axie Infinity бас сайхан дахиад $7.5 сая бас хөрөнгө оруулалт босгосон байлээ. Тэгээд энэхүү төслийн ард бол ерөөсө Mark Cuban хүртэл байдаг гэж байна. Тэгээд миний бодлоор энэ тоглоомтой холбоотой, тэгээд NFT-тэй холбоотой хэрэглэн дээр бол яхаадгүй энэ Axie Infinity нэлээд хэрэгүүлэгч байж магадгүй гэсэн хардлт бас байгаа. Тэгээд DeFi Digital гэдэг одоо крипто холбоотой хамгийн том research хийдэг firm байдаг. Тэгээд DeFi Digital гэдэг чинь өнгөрсөн жилийн Axie Infinity дээр Axie гэдэг тэр нөгөө юунуудыг луу гэдэг байхгүй хөрхөн байлдаж байлдаг. Тэгээд луунуудын худалдаж авах гэсэн бүр агүй олон мянган доллараар манай хэдэн саяарч авсан. Тэгээд Alpha Finance-тэй холбоотой Missouri бас report гаргасан байлаа. Alpha Finance-тэй гахалтай апдейтүүд явж байгаа. Хактуснаас хойш үүхэдөө зах зээл дээр нэг анхаарал татах байдаг түү амт нь оролцохгүй байгаа боловч DeFi дээр яхаа хэрэггүй хэрэгтэй тэр primitive байгаа даа. Тэр мэнь юу вэ гэхээр хүн мөнгөөрөө farm хийгээд чинь interest авч байгаа. Тэнгүүд Alpha хомороогийн ашигтайгаар яг юу гэж болж байгаа гэхээр interest-тэйгээр тэрийг farm одоо зээл аваад leverage-тэйгээр тэрийг farm хийх боломжтой. Цаашлаад blockchain дээр суурилсан perpetual future гэдэг тийм contract-ийг бас гаргаж байгаа. Тэгээ сайхан явсан нэг том announcement юу байсан бэ гэхээр DeFi том төслүүдэд гаднаас үнийн мэдээлэл авах шаардлага байдаг. Тэрийг бид нэр Oracle гэдэг системээр ерөөхдөө авдаг юм байна. Oracle дээр бид нэр Chainlink, Band Protocol тэгээд одоо манай IX-аас бас орж иж байгаа гих мэт тэгээд Umbrella энэ гэдэг нэг жижигэн төслүүдэд бид тэдний нэрийг авчаад байдаг. Тэнгүүд яг нэг Oracle-ийн системийг хэрэглэхгүй эсвэл олонний зэрэг хэрэглэхгүйгээд олонний зэрэг хэрэглэхээр чинь одоо жишээ нь бүгднтэй нэлгвэйд хийгээд зөндөө олон гэдэг developer-ийн цаг хугацаа мөн төрөнг шаарддаг. Тэгээд тийм учраас Chainlink band хоёр юм уник хоёлынгийн аваад дунд нь aggregate хийнгүүтэй. Aggregate гэдэг маань болохоор монголоор юу гэсэн үг вэ? Датагаа боловсруулаад тэнд дээр ямар нэгэн боловсруулалт хийхийг хэлээд байгаа. Одоо жишээ нь median гэж ярьдаг. Median-ыг авах уу эсвэл дунджийг авах уу гэдэг юм уу. Тэгээд тэр үнийн мэдээлэл эргүүлээд smart contract руу шахтаа гэх тийм дахиад use case alpha маань нэмж байгаа. Тэгээд тэрнтэй холбоотойгоор ерөөд alpha дээр хүлээлт бол аг өндөр байгаа. Ягаад гэвэл alpha-гийн баг маань маш инновацлог, давтагдчихгүй гайхалтай тийм product-уудыг гаргаж харддагаараа танигдсан. Тэгээд хэдийн хакт уусан ч гэсэн өргөжлүүлэн өөрсдөө бүтээтүүнийг өргөжлүүлэн билд хийж байгаа юм мундаг баг байгаа. Тийм учраас альфа дээр буулаш өргөжлүүлэн байна. За тэгээд хамгийн эцэст нь Fusion зоос. Тэгэхээр өмнөдөө бид нэр True гэдгийг сонгосон. Энэ удаа их дээр бол би Auction-ыг сонгож байгаа. Ягаад Auction-ыг сонгож байгаа гэхээр саний бас хөрхэн coin-од уналттай холбоотой бас хөрхэн унтсан. Тэгээд зөндөө олон launchpad байна. Одоо чинь podcast starter тэгээд paid network гэдэг юм. Launchpad үстэй ямар асуудал байгаа гэхээр ингээд суглаал, тэгээд нэг зоосыг аваал, ягаал. Тэгээд нэг олон төсөл гарахгүй, тэгсээр нэг оролцоход аюу түүхтэй, ингээд user experience аюу муу байгаа байхгүй. Одоо ч гэсэн auction дээр ч гэсэн өөрөстэн ч гэсэн асуудал байгаа. Гэхдээ яг хэрэглээний хувьд болон яг ингээд хамрах хүрээний хувьд одоо энэ bounce finance гэж яригдаад байгаа энэ auction гэдэг зоостой төсөл бол яхаггүй илүү байна гэж би харж байгаа. Тэгээд Clover гэдэг coin list-ээс айхын мөнгө оссон, Polkadot-с power chain болгож байгаа маш олон блокчейнүүдийн хооронд нь холсон wallet буюу өөрсдийн гэсэн тийм Ethereum, Bitcoin, Polkadot гэдэг маш олон блокчейн зөөснүүдийн хадгалал боломжтой тийм wallet гаргасан. Тэгээд тэр wallet нь юутай bounce finance-аас integrate хийсэн. Тэгээд энийг наачаар юу хийх гэж байгаа вэ гэхээр Polkadot болон Kusama дээр бид power chain-ийн slot-ийн auction гэдэг зүйл болгож байгаа. Тэгээд энэхүү auction-ыг яг decentralized байдлаар хийх гэж байгаа хамгийн анхны launchpad маань юм bounce finance based харж байгаа шүү. Тэгээд fungible гэдэг NFT store тэгээ холбоотойгоор том том фандуудаас мөнгө оссон байгаа. Тэр мөнгө оссон фандууд юу болж байгаа? Pantera, Coinbase, Blockchain Capital гэх фандууд ерөөхдөө орж байгаа. Тэгээд хамгийн анхны хөрөнгө оруулагч тунд нь Synthetix-ийн Kine, Warwick, тэгээд энэ Юуны Compounding Strategy Lead гэдэг Calvin Liu, тэгээд энэ манай Aave-гийн фаундер болох Stanley Klutchov гэх мэтлэн мундаг хүмүүс байгаа. Тэгээд энэ Bounce Finance-ийг гаргасан фандуудын хоёр Аз далуугаа. Тэгээд Ankh-ийн
фаундерууд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол блокчейн спейс дээр маш олон танилттай коннекшнтэй. Тэгээд холбоос үл байсан таа. Монголоор шууд хэлэх юм бол тийм төсөл байгаа. Тэгээд тийм учраас яг тэр холбоос үлбийг ашиглаад цаашдаа тэгсэн чанартай төслүүдийг илүү ланч хийх бах. Тэгээд KYC хийдэг төслүүдийг ч ланч хийх, KYC хийдгүй ч ланч хийх, дээрээс нь NFT store-тэй, тэнгуүтэй Dutch auction, English auction, lottery-тэй auction гих мэтлэн зөндөө олон auction системүүд одоо ерөнхийдөө тийм нэг платформ дээрээ тийм premium нэмсэн байгаа тох байлаа тийм. Яг тэр утгаараа хэрэглэн дээрээ хамгийн хурдтайгаар ерөнхийдөө тэргүүлэгч болж байгаадгүй анхаарал татах нь угаасаа энэ цаашдаа bounce finance н auction page багтгүй гэж би үзэж байгаа учраас энэ хүү зоосыг хуучиндах зоосороо сонглоо. Тэгээд өнөөдрийн дугаарыг сонссон та бүхэндээ баярлалаа. Зоолбаанд тэлэх юм юу болов? Хүмүүс нэрээ пожиндж болох койныг нөгөө нэг зөндөө хүмүүс асуугаадсэн тий. Тэрийг яг ингээд тикертэй нь оруулж болох уу гэж суул нь оруулдаг шүү дээ тий. Хүшээ. Уул нь оруулдаг тий. Гэтэл яг энэ тикер болохоор bounce байсан тий. Bounce шээ auction ахгүй. Аа bounce байж байгаа тий. Bounce байж байгаа гэдэг нь нөгөө койн юу гэсэн юм бэ? Swap хийгээд тэгээс нөгөө auction болсон юм байна лээ. Яа. Окей. Тэгээд оруулчи. Comment дээр бас description дээрс үлдээчи. Тэгээд нөгөө нэг юм да. Өнөөдөр зарласан giveaway-тэй идэвхтэй оролцоорой гэж хэлээ. Тэрийг бид нар нэг линкэр хийж үзэхээр болсон байгаа. Тэгээд тэр яг giveaway-д орох линкийг нь description дээр оруулчихъя тий. Description дээр дарангуут тэр линк байгаа. Тэрэн дээр дараад нөгөө нэг шаардлага хангах юмнуудыг нь бичсэн байгаа. Тэгээд тэрийг нь бүгдийг нь бүртгээд нэрээ бичээд email-ээ оруулаад орохоор явуулж байгаа шүү. Тэгээ янз бүрийн хооны нэртэй зоос мос ахта болгоомжтойгаар тийм бол хамаагүй мөнгө өгөхгүй. Тэгээд 10 хүн сонгоод нэг нэг луна өгөхөр болсон байгаа шүү. Тэгээд итгэвчтэй оролцоорой. Энэ бичлэг таалагдсан бол лайк хийгээд, шеэр хийгээд дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа.